strali i pusti od noća. Welcome. Сайн байцгаана уу хүнд үзэгчтэй. Өнөөдөр манай шинэ оны дефакто нэвтрүүлэг Монгол улсын ерөнхийлөгч Сахиагийн элбэгдэлжтэй ярилцсаар эхэлж байна. Сахиагийн элбэгдэлж 1963 оны 3-р сарын 30-нд Ховд аймгийн Зэрэг суман төрсэн гэр бүлтэй 5 хүүхэдтэй. Элбэгдэлж нь 1979 онд Ховд аймгийн Зэрэг сумын 8 жилийн сургууль, 1981 онд Эрдэнэтотын 1-р 10 жилийн сургууль, 1988 онд Украиний Львовын Цэрэг улс төрийн дээд сургууль, 2002 онд Америкийн нэгдсэн улсын Харвардын их сургуулийг тус тус төгсч сэтгүүлчин бакалавр, төрийн удирдлагын мастер зэргийг хамгаалсан. Англи, Орос хэлтэй. 1981-ээс 1982 онд Эрдэнэт үйлдвэрт засварчин, машинист. 1982-оос 1983 онд Ардын аримд байлдагч, төрүүч, хувьсгал залуучуудын эвлэлийн үүрийн дарга. 1988-аас 1990 онд Улаан Уд сонинд сурвалжлагч, армийн утга зохиолын нэгдлийн эрхлэгч. 1989-ээс 1991 онд Монголын ардчилсан холбооны тэргүүлэгч. 1990 онд ардчилсан сонины эрхлэгч. 1990-ээс 1992 онд Ард их хурлын депутат, Улсын бага хурлын гишүүн. 1991 онд Монголын Ардын аж ахуйтны холбооны тэргүүн. 1992-оос 1994 онд Монгол Улсын их хурлын гишүүн. 1992 оноос Залуу удирдлагч сангийн удирдлагын зөвлөлийн байнгын гишүүн. 1993 оноос Улс төрийн боловсролын академийн захирлын зөвлөлийн гишүүн. 1994-оос 1996 онд Монголын үндэсний ардчилсан намын ерөнхий зөвлөлийн гишүүн. 1994-оос 1996 онд үндэсний авилгүй байдлын зөвлөлийн шинжээч. 1996-аас 1999 онд Монголын үндэсний ардчилсан намын дарга. 1996-аас 2000 онд Улсын хурал дахь Монголын үндэсний ардчилсан нам, Монголын социал-демократ намын ардчилсан холбоо эвслийн дарга. 1996-аас 1998 онд Улсын хурлын дэд дарга, цагаатгах ажлыг удирдан зохион байгуулах Улсын комиссийн дарга. 1998 онд Монгол Улсын ерөнхий сайд, ерөнхий сайдын үүрэг гүйцэтгэгч. 2003 оноос Монголын ардчилсан холбоо болон залуу удирдагч сангийн хүндэт ерөнхийлөгч. 2004-оос 2006 онд Монгол Улсын ерөнхий сайд, 2005-аас 2008 онд ардчилсан намын дарга. 2008 онд Улсын хурлын гишүүн, 2009 оноос Монгол Улсын ерөнхийлөгчөөр ажиллаж байна. За сайн байна уу та? За сайн байна уу. Ерөнхийлөгч, өнөөдөр би тантай одоо энэ шинэ он гарсан сайхан мөчид зүгээр хувь хүмүүсийн хувь, нэг үеийн хүмүүсийн хувьд ойролцоогоор 23 жилийн өмнө 1990 оны 2 сарын 28-нд байна уу, бид нэг 3 сарын 4-ний жагсаалыг бэлтэн гэдэг нэг улс төрийн намууд нэг цугларсан да. Оюутны холбоо бол бид нэг санаачлаа самжин уу. Тэгээ тэр хурал дээр ягаад ч нэг 3 сарын 4-нөө ямар үзэл бодлоор нийлэх юм бэ гэдэг нэг баахан маргасан тийм ээ. Тэгээ маргалдаж ягаад гончиг дөрж даргаад та бид гурал байгаа байна. Тэгээд бид гурыг гаргаад та нар тэр ард түмнийхээ эсрэг зүсэг бити хэрэгдгээ бичээдэх гэж явуулахгүй юу? Тэгээ ингээд сууж исэн чинь та би бүрэлдэхүүн гэдэг юм байхгүй гэхгүй юу? Үгүй цэгийн хүн байл гээд бодод ингээд бичиж исэн нэг сандгий. 23 жилийн өмнө ер нь тэр үе те хүмүүс суглараад ард түмнийхээ эсрэг бити зүсэг хэрэглээчээ. Энэ сонгуулийг явуулъя. Хуулийн өнцөг хуулийн өөрчлөнө гэж ярьж исэн да. Тэгэхээр 23 жилийн дараа одоо эргээ харахад хувь хүнийхэн хувьд одоо хар да. Бид тэр үед бодож исэн олд амжилттай бол нилээд биелүүлсэн гэж үзэж байна. А гэтэл санжино улс төрийн төвчөөнийхэн гээд энэ одоо ард түмнээс тасарсан хүмүүс нүхтэд тусгай байртай хоёр машинтэйгээл бид шүүмжилж исэн. Гэхдээ одоо ч бид нар юу нүхтэд байшин ам болгонд байртай ийм бодоод та материалын тал дээр яг тэр үед тэмцэжсэн хүмүүс чинь жоохон дэндүү хичээч хийе юу да гэсэн ойлголт та төрдгөө үгүй юу? Төрлгөө хоо те. Тийм учраас ер нь бид нар бол энэ явж байгаа хугацаанда бас хийх ёстой цэвэрлэгээ засах ёстой засвараа жаахан хийгээд яваад ах хэрэгтэй юм байна. Ер нь хийгээд явсан юмнууд байгаа. Бас хийлгүй удсан юм их ба шүү дээ. Яг одоо саяын өөрийн чинь ярьдаг зүйл энэ төрөөс энэ аж ахуйн үйл ажиллагаанд оролцож байгаа байдал, төрийн одоо энэ нэг буруу авирлж байгаа авир,
Тэгээд өнөөдрийг нэг бий болгоцсон буруу зүйлүүд байна шүү дээ. Энд чинь хийх ёстой зүйлээ хийлгүй удаж, а нөгөө талаас одоо яг хийх цаг нь болжээ. Тэгээд хийх цагт нь юмыг хийхгүй бол заримдаа одоо энэ цаг чинь алдагддаг. Тэгээд энэ бүр цаашаа муу байдал руу дагуулдаг тийм аюултай л да. Тэгээд та сая тэр нөгөө том чуулган хийлээ шүү дээ. Саяхан нөгөө ухаалаг төрүү гэсэн тийм. Тэр чуулган дээр энэ дохиод ураад удсан байна. Бид энийг анзаарахгүй байна гэж хэлж байна. Тэгээд энэ дохиог та нилээд хүчтэй сая энэ дээр дуурхаа сонсохоор ирсэн. Ямар бодол таныг ийм том чуулган ингэж хий гэж бодуулсан бэ? Яагаад? Яг одоо. Тий, ер нь энэ төрөө яг өөрийнхөө монголчууд урлах боломж болвол бас тийм олон удаа олддож байгаагүй. Бид нар ч эзэнт гүрэн гэж их том гүрэн байгуулж явж исэн. Түүнээс хойшоогоо одоо уруудаж дөрөйтсөн, манжийн эрхшээлд орсон, дараа нь бас нэг тодорхой хугацаанд эрхчлөө тусгаар тогтнолоо олж авсан. Тэр байдал маань хэдэн жилийн дараа алдагдсан. Дахиад улс орноо бий болгоод явсан. Социалист гэдэг энэ замаар явлаа. Тэгээд одоо нэг 20 хэдэн жилийн замаар явж байна. Ер нь магадгүй 500 жилд олдож байгаа нэгч боломж байж магадгүй шүү. Ганц анх удаа олдож байгаа. Тэгэхээр энэ боломжоо бүгдээрээ зөв ашиглая. Тэгээд энэ боломжоо зөв ашиглахад өнөөдөр нэг ийм зүйл байна. Одоо өнгөрсөн тэр том төрөс ухаалаг төрлөөгөөд миний ярьсан зүйл бол огт шин зүйл байгаагүй. Яга шин зүйл байгаагүй гэвэл хүмүүхэн л ярьжсэн шүү дээ. Өөрөө ч гэсэн одоо ярилцлага бүхэндээ бичиж байгаа зүйлдээ дэвшүүлж тавьж байдаг тэр зүйлүүдийг хүмүүсийн ярьдаг тэр зүйлүүдийг л системд оруулаад тэгээд хүмүүст л хүргэж байгаа шүү дээ, тийм ээ. Системчтэй. Тэгээд энд ийм хүндрэл байна. А тэгээ бид нар 20 хэдэн жилийн ярьсаар байгаад ямар юмыг яаж засч болох уу гэдгийг мэддэг болчлоо. Тийм учраас ингэж засч болох юм байна гэдэг замын зурга гаргаад яаж засах уу гэдэг шийдлээ гаргаад явж байгаа. Одоо бид нарт шийдвэр л хэрэгтэй. Тэгээ таны тэр хийсэн юм програмын чанартай үзэл бодлыг ерөнхийдөө хүмүүс хүлээж авч байгаа. За энийг хийхгүй юм бол тэр таны ярьсан тэр том боломжийг бид алдна. Асуудал бид нарт дотор байна гэж байгаа тийм. Тэгэхээр тэр ухаалаг төр чинь чибэл одоо энийг ухаалаг төр бол ухаалаг хүний сэтгэлгээгээ одоо би зарим орнуудыг бас яг таны энэ програмыг яа дэмжмээр юм гэж судлахаа тэгж. Тэгэхээр ухаалаг хүнээс эхэлдэг юм бол ухаалаг төр тэр онсыг энд яаж та хэрэгжүүлэх ёстой вэ гэж бодож байна. Ер нь аливаа том шинжил бас нэг юм их ярьдаг шүү дээ. Удирдлагаас удирдлагын одоо тэр сэтгэл зүй ихтгэл байна уу? Үнэхээр энэнийг өөрчлөе гэсэн удирдлагын ирмэлцэл байна уу? Байна уу? Яг энэ байна. Одоо энэнийг л ерөнхийлөгч илэрхийлж байгаа шүү дээ. Энэнийг л ерөнхийлөгч нь илэрхийлэхэд энэ дээр дагаа засгийн газар нь их хурл нь улс төрийн тэр намууд нь тэгээ олон нийт бизнесийн байгууллагууд нь л нэгдэл ажиллах хэрэгтэй. Та хоёр дахь хугацаанд ажиллаж байгаа. Тэгээ та өөрөө хэд хэд удаа хэлсэн? Би өмнө нь ажлын одоо өдөр судрын тодорхой ганц хүн байна. Энэ хугацаанд би хийнэ гэж хэлсэн. Өнөөдөр та энэ албан тушаалд ингээд ажиллаад яг саяны таны хэлснээр засгийн газар их хурл энийг яг ингээд за яг хийе гэсэн юм механизм байна уугүй юу? Байхгүй бол таны хийлгэж чадахгүй юу? Энд танд юу сайд болох юм? Ер нь зарим нэг юм дээр бол улс төрийн мандал маш чухал байдаг. Тэгэхээр энэ асуудал дээр бол улс төрийн мандал хэрэгтэй. Би хувьдаа нэг 3 хувааж хараад байгаа. За 30% нь бол мандал хэрэгтэй. Энэ нь юу гэхээр мандал гэдэг сайхан үг гэж магадгүй ерөнхийлөгчийн шахах, ерөнхийлөгчийн санаачлах, ерөнхийлөгчд өөрт нь байгаа одоо тэр албан тушаал, эрх мэдэл, тэгээд тэр гүйцэтгэл тэр бүхний ашиглаа зүтгүүлэх. А 30% нь бид нар зөвшөлдсөл олъё. Энэ намууд хоорондоо бид нар ч Монгол хүн шүү дээ. Бид нар нэг их оронтой, нэг хөв заяатай, нэг л одоо хөгжлийн төлөө явж байгаа. Бүгдээрээ сайн сайхан амьдрахыг хүсэж байгаа улс орноороо сайн сайхан хөгжилд хүрэхийг хүсэж байгаа. Энэ дээр зөвшил олъё. А 30% нь нийгмийн дэмжлэгийг авъя. Тэр нийгмийн дэмжлэг нь байж гэнэ гэж би бодож байгаа. Тэгэд нийгэмдээ ойлгуулж өг. Ингээд хийгээд ажлаа ингээд хуваарлаад харахад бол их боломжтой харагдаж байна. Тэгэхээр саяхан 3 зүйлээс за нэгэм дэмжиж байна. Мандал байна. Бид нар ер нь бол ингээд хувь хүний хувь таныг хийх ёстой, би хийхгүй хийхгүй явж байгаа. Энэ мандалыг харж байна. Одоо тэр зөвшөөрөлцөлийг хүрэхин тулд нэг асуудал байна. Миний бодлоор жишээл өнөөдөр Монгол улсад төрөөсөө том нам байна. А нам дотор намаасаа том фракц байна. Фракцийн хүчний харьцаа нь их олон юмыг барьцаан тавьж байна. Зарчмын асуудлуудыг За яг юм танд хүрээд ирэхээр тнийг та яаж тайлхая? За тайлх арга нь бол юу вэ гэхээр бид нар бол одоо тэр фракц гэдэг зүйл юм уу нам гэдэг зүйл бол үзэгдлийн шинжтэй байхад байгаа. А яг үндэстэй нь одоо оролдъё гэж байгаа байхгүй. Ерөөсөө төрөө бүрдүүлж байгаа хуультайгаар л оролдъё. Жишээлбэл төр сайд хүн юу хийх гэж байгаа гэдээ асуухаар бодлого гаргадаг гэж ярьдаг үсттэй. Яамыг ярахаар бодлогын яам гэдэг. Гэхдээ бодлогын яамд аж ахуй ямар хэрэгтэй?
бодлогын яманд бизнес ямар хэрэгтэй? Тий ойлгож байгаа. Яг тэр шиг яама бодлогын болгоё. Бодлоо цөөрлсөн болгоё. Энэ яг ийм хуулийг гаргая. Яг энэ дээр хэл хязгаарыг тавьж өгье. А тэгээд энэ хэл хязгаарыг тавиад төрийнхөө үйл ажиллагааг зохицуулаад ирэхээр нөгөө үзэгдэл болж гарч ирж исэн тэр зүйлүүд нь өөрөө засарж явах ёстой. Тэрнийг бас дагуулад засаад явъя. А бид нар ингээд хүндрэлийг хараад юм уу те? За шийдлийг хараад болохгүй юм байна да гэж суугаад ах юм бол энэ шийдэж чадахгүй. Би нэг юм хэлж байгаа. Энэ ухаалаг төрлөө гэж байгаа энэ зарчимд нийцүүлэхэд хүмүүс заримдаа хараад энэ маш их хүнд зүйл гэж харж байгаа. А би хувьдээ энэ тийм их хүнд бишээ. Ер нь хүн хийх ажлаа харж байгаа. Технологи харж байгаа. Талх барьдаг хүн бол талхчин хүн болвол талхаа яаж амттай хийх үү гэдэг технологи мэддэг хүн болвол тэнд хэцүү зүйл биш. Үйлдвэрлэл явуулж байгаа хүн бол технологи мэддэг хүнд болвол тэр үйлдвэрлэлийг явуулах хийх нь бол хэцүү зүйл биш. Тийм учраас улс төрд бид нар 24 жилийн технологид суралцлаа шүү дээ. Тэгээ тэгэхээр та сая ярьж байгаа л технологи мэддэг хүн. За мэдхгүй бол яах юм? Жишээлбэл талхчин хүний өмнө ажил дээр төмөрчин хүнийг тавьж болохгүй. Тодорхой ажлын шаардлага, мэдлэг боловсрол, сайдын ажил дээр бүр том шаардлага тавьж байгаа шүү. Өнөөдөр за 20 хэдэн жилийн өмнө бид нарт хэдэн хүн хэл мэддэг байлаа. Ямар боловсролтой байла. Өнөөдөр бид ямар хүмүүстэй байна. Тэгэд энэ ажил албан тушаал дээр чинь нэг юм аль ер нь болов шүү дээ. Нөгөө муурны өнг хамаагүй гэдэг шиг. Юу нэг явж ажил шамд ямар хамаатай. Тэр нэгдүгээр тэр сай тэр жинхэнэ профессионал байх, мэдлэгтэй байх. Энэ шаардлагыг та яаж дараагийн одоо юм тохиолдлын хүмүүс сайд болоод байхгүй төлөө амьдрыг өдөр. Тэрийг төлөө та юу хиймээр дээр юм бэ гэж бодож байна. Өөнийг нэгдүгээр тэр шаардлага бид нар хуулиндээ оруулж өгөх хэрэгтэй. Өмнө нь тэр хуулинд бол байгаагүй шүү дээ. Одоо өмнө нь зүгээр тэр хуулинд яг ийм шаардлагын дагуу ийм хүн байна гэж байгаагүй. Өнөөдөр манай хуулинд байдаг одоо жишээл шүүгчийг томилоход шүүгчд ийм шаардлага тавина, прокурорыг томилоход прокурорт ийм шаардлага байна гэд хэдэн шаардлага байдаг. Яг сайд дээр аваад үзэх юм бол тэм нарийн шаардлага байхгүй. Хамгийн гол нэг асуудал байгаа. Томилохтой биш ээ. Томилохтой магадгүй буруу хүн томилогчч магадгүй. Тийм ээ хүнээ танихгүй байж болно да. А буруу хүн байх юм бол тэр буруу хүнийг өөрчлөлтөд механизм оруулж өгье. Манай хуулинд нэг л буруу юм байгаа. Томилох тухай баахан заалт байдаг, өөрчлөх тухай заалт байдаг. Би нэг юм хэлээд байгаа. Томилох тухай нэг заалт байгаа бол өөрчлөх тухай хоёр заалт оруулах. Тэгжээж энэ хариуцлага гэдэг юм чинь зөв болно. Тийм учраас өнөөдөр төрийн сонгогдсон томилогдсон албан тушаалтнуудаа хариуцлага тооцох хууль гэдэг бүр тусдаа хууль оруулж ирж байна шүү дээ. Тий. Тэгэхээр эн чинь хариуцлага тооцохын тулд хараа нөгөөд перформанс хийж байгаа юм нь химжих ёстой. Тэрэнд нэг юмтай харьцуулаад шалгах ёстой тийм ээ. Тэгээд үнэлт хийх ёстой. Тэгээд та анзаарч байгаа нь бүх энэ төр засаг ажиж би тийм юм хийнэ, төдөн төгөрөг оруулна гэдэг дандаа орох юмар яриад байдаг. Гарж байгаа үр дүн төдөн төгөрний хөрөнгө оруулалт хийх яг хичнээн юм юу ямар үр дүн хүрэх юм бэ? Тэгээд хүрээгүй бол яах юм бэ гэсэн энэ механизмыг яаж төрийн юмд одоо оруулалт дээрвэ гэж тавад. Шүүгчд хэрэг шийдэхдээ мэдүүлэг өгөлж байгаа. Хэн яаж нөлөөлөв гэдэгтэй адилхан төрийн одоо албан тушаалтан шийдвэр гаргахдаа бас мэдүүлэг өгөлдөг болёо гэж байгаа. Би одоо Монголын хөгжлийн зорилтгээд ийм зүйлийг хөвлөлдж гаргаж өгье. Энэ хэдхэн одоо тодорхой тоонуудтай тодорхой зүйлүүдтэй бай. Тэгээд шийдвэр гаргахдаа тэрнийгээ заавал авч хардаг. Тэгээд хажууд нэг хууц байж идэх. Монголын хөгжлийн зорилтэд миний шийдвэр нийцэж гэнэ. Хоёр дугаарт минийг гарах гэж байгаа шийдвэр эдийн засгийн хувьд ашигтай юу? Санхүүгийн хувьд боломжтой юу? Нийгэмд ашигтай юу? Магадгүй санхүүгийн хувьд ашиггүй байж магадгүй. Гэтэл нийгэмд асар ашигтай шийдвэр байж болно. Яг тэрнийгэ бөгөлдөг. Тэгээ тэр нь шийдвэр бүхэнтэйгээ үлддэг бай гэж байгаа. Өнөөдөр энэ гарын үсэг зурн шийдвэр гаргана гэдэг чинь ч дурын зүйл болсон байгаа шүү дээ. Тэр нь хадгалагддггүй. А зарим нь нууц гэж хайж дээ, зарим нь устгаж дээ. Тэр гарсан шийдвэр бүхэн дугаартаа хадгалагдаад үлддэг. Дараачийн томилогдож ирж байгаа сайд дарга нар нь харж яадаг. Үнэхээр сайн хүн ажиллаж исэн бол үгүй тэр хүн энэ шийдвэрийг тэр үед ингэж гаргасан байх. Эдийн засгийн хувьд ашиггүй гэсэн мөртлөө нийгмийн хувьд ашигтай гэдээ гаргасан байх шүү. А гэхдээ нийгмийн хувьд ч бас ашиггүй боллоо гэд тэр нэргээд сурах хүч болж явах хэвээр. Тэр нэргээд төрийн ой болж явах хэвээр. Яг энэнийг л хуульчилж өгч байгаа. Хизээг энэ хууль гарах. Оо энэ хуулийг өргөн бариад одоо бид нар боловсруулад зарим хуулийг өргөн барьчлаа. Зарим хуулийг одоо өргөн барихаар бэлтгэчихээд ингээл энэ хавраас хэрэгжиж эхэлнэ гэж өөр хугацаа байхгүй шүү дээ. Гэхдээ хууль нь гараад хэрэгжиж эхлэх хууль байна. Хууль гараад тодорхой хэмжээнд тийм ээ шилжилт хийх шаардлагатай хуулиуд ч байна. Энэ бүхнийг хараад та сая тийм төрийн гүйцэтгэх засаглалын албан ёсны хүмүүс. За тэр нөгөө хоёр олон давхар дээлтэй байхгүй гэдгийг бол та
энэ дараагийн сонгууль дээрээс ярин шүү гэдэг юм тогтвортой байдлын үүдээс тийм мундаг мэдгэл хийсэн ойлгож байгаа. Уг нь бол хүслэр болоо тэрнээс өмнө хиймээр байгаа. За яамдын тухайн та санал ярьс 2-3 удаа. Ер нь энэ яамдуудаа нэг байшинд оруулаад энэ нөгөө хэрүүлтийн хэвлийн байшингийнхаа талбай дээр нэг яам бариад хийчихвэл таны гаргасан сайхан санаа байгаа шүү. Тэрийг ер нь хүмүүс дэмжиж байгаа байх. А өөр бас нэг санал байна. Бас улс төрийн намуудыг тэгчихвэл яасан юм бэ? Тэр цагаан ордныг 178-ын тэр бом яаж энэ өөртөө шийдэж яхад өөр өөрийнхөө намд ингээд мөнгө өгөө байшин барьчдгийг. Тэгээ нэг тийм барьцсан юм бол та энэ санаа та бас ярьж ирсэн. Ер нь тийшээ улс төрийн намуудыг давхар давхраар нь хуваарлаад ингээд бусад улс төрийн намуудыг тэр газрыг ховчлаад ингээд өрмөрөө төлж ивэл юм шүү. Энэ тухай та юу гэж бодож байна? Ер нь бол аливаа асуудлыг шийдэхдээ бид нар нөгөө нэг жагсаалт гаргадаг шүү дээ. Тэгээд альнаас нь эхлэх үү гэдэг маш чухал байдаг. Одоо ингээд хурал хийгээд юм уу хүмүүстэй ингээд уулзаад ярихад хүмүүхэн л ярьж байгаа асуудлаа бол чухал гэж харж байгаа. Тэгтээ төрөө шийдвэр гаргах гэж байгаа нөгөө мандал үзүүлж хөтлж явах гэж байгаа хүмүүс аль асуудлаа бид нар эхэлж шийдүүлэх үү? Аль асуудлыг шийдсэний дараагаар нөхцөл байдал бүрдээ дараачийн асуудлын шийдэл рүү явах уу гэдэг энэ эренбэ сайн харжл шийдэх хэрэгтэй. А энэ яригдж байгаа асуудлуудыг бид нар шийдхийн төлөө л ажиллах ёстой шүү дээ. Зарчмын хувьд бол байж болох асуудал. Байж болох асуудал. А гэхдээ энэ нь олон төмөн ярих хэрэгтэй. Олон нийтээрээ ойлгох хэрэгтэй. Олон нийтийн дунд тэр дэмжлэг уур амьсгал бий болох шаардлагатай. Анаконда гэдэг нь Латин Америкт авраг том мага байт юм билээ. Тэр том 6 метр урт могоо ингээд хүнийг барихтаа нөгөө хатвч алдв гэж бие чангалаад алчдаг. Авилгал яг тийм юм шиг байна. Тэгэхээр энэ Монголын авилгал энэний суурь нь хаанаас байна гэхээр зарим хүмүүс юу гэж үзэж байна гэхээр энэ улс төрийн намуудын сонгуулийн санхүүжилтээр байна. Тийм учраас улс төрийн намуудын санхүүгийн тайланд гаргадаг болооч гэж бид ярьсаар байгаад за та бид 20 жил ярьж яг гарахгүй. Намууд ч гэсэн санхүүгийн тайлан гаргах хэрэгтэй, төрийн байгууллага санхүүгийн тайлан гаргах хэрэгтэй. Одоо би нэг шилэн данцны хууль гэдэг нэг хууль оруулж штэ. 1 сая төгрөгнөөс дээшээгээ мөнгө зарцуулах шийдвэр гаргасан болвол тэр шийдвэр нь тухайн өдөртөө одоо олон нийтэд ил тод болж идэх, тэр вебсайт дээрээ тавьж идэх, тэр одоо танилцуулах самбар дээрээ тавьж идэх, тэр одоо ард иргэддээ мэдэгдэж идэх, юунд гаргасан тодорхой болж идэх. Хаанаас орсон төсвөөс орж байгаа шүү дээ. Төсвийн санхүүгийн нөгөө сонгуулийн үеэр компаниуд аваад байгаа юм. Сонгуулийн үеийн ер нь улс төрийн нам дээр нэг ийм уран хууль гаргах шаардлагатай байгаа. Тэрнээс өмнө дахиад би нэг хууль санаачлах хэрэгтэй. Улс төрийн үйл ажиллагааны тухай, бизнесийн үйл ажиллагааны тухай, олон нийтэд ашиг тустай үйл ажиллагааны тухай гэдэг бас ийм хууль гаргах хэрэгтэй байна. Улс төрийн үйл ажиллагаа гэдэг эндээс эхлээд энд очиод дуусна. Хэл хязгаараа хамгийн гол нь тодорхойлж авах хэрэгтэй. Хууль гэдэг бол хэл хязгаарыг тодорхойлох. Тэгээ тэр хэл хязгаарыг тавж эсвэл ямар хариуцлага тооцох вэ гэдгийг зохицуулахд зориулж байгаа шүү дээ. Хамгийн гол нэг шинжин. Тэгэхээр энэнийгээ зохицуулаад дараа нь улс төрийн намын тухай хууль, намын санхүүжилтийн тухай хууль. Тэгээд улс төрийн намын хажууд улс төрийн сангууд байдаг. Сангуудын тухай хууль гэдэг ийм 3-4 юмнаас бүрдэх хэрэгтэй. Манайхан болохоор улс төрийн намын тухай хууль гэдэг нэг хууль гаргана. Асуудлыг ерөнхий хардаг. Асуудлыг жижиглээд яг шийдлийн хууль-хууланд нь тусгаж өгжөөж энэ хууль чинь хэрэгжих амтай хууль болдог. 2016 оны их хурлынхаа сонгуулийг орж байгаа намуудыг сүүлийнхаа 4 жилийн тайлан жил болгоноо гаргаж өгөх тийм шаардлага тавих боломж бий юу? Сонгуулийн үед тусгаал өгчих юм бол тэгэл тэрнийгээ гаргана шүү дээ. А тэгээд тэр тайлангаа тавьж чадахгүй байгаа намыг сонгуульд оролцох тэр эрхийг хасгаар л заагаад өгчих юм бол тэгэл явна шүү дээ. Та өөр нэг юм анзаарч байна уу? Энэ улс төрийн нам бүр асар том хэмжээний сая долларын амд өгж байгаа болтой. Албан тушаад худалдаж авж байгаа болтой. Тэгээд энийг ч одоо ингээ хүмүүс хараад ингээ өрөөнд дотор байгаа том зааны харахгүй байна гэдэг шиг. Ингээ тойроод яриад байх. Энэ талаар та юу гэж бодож байна? Ер нь төрийн бүтц гэдэг юм а бид нар ярихын тулд улс төрийн нам бүрдүүлж байгаа тэр юмн дээр миний харж байгаагаар одоо ингээ шийдлүүдийнхаа дарааллыг гаргаад шийдээд явъя. Тэгээд тэр зааныхаа асуудлыг заанаа ер нь хүмүүс бол одоо тартсан байгаа. Нэгэнт нийгэм болоод тартсан байгаа бол одоо тэр асуудлыг яаж шийдэх үү гэдгийг шийдвэр гаргачихад шийтгэл хэрэгтэй. Хойло улс төрийн юм ярианаас одоо хойло яг хотынхон тухай яри. Бидний хот. Одоо ч ер нь тэр өвөлдөө бол хэцүү шүү дээ. Олон жил ярьж байна. За энэ тэндийг хүнийг ингээд шоронд хийх юм мөнгө идсэн байх хий тийм идэж байгаа байх уу юм ажиллах хийхгүй байх. Энэ бүхнийг ер нь аль зэрэг хичнээн жил үргэж жил хүмүүс өвдөж байна. Тэг янз бүрийн тайны бүх мэдээллийг авч байгаа. Энэ асуудлыг хизээ шийдэгдэнэ гэж та бодчих.
утааны асуудал. Хамгийн их сэтгэл өвтгсөн одоо нийгэм тулгамч, Улаанбаатар тулгамч асуудал бол энэ байх. Тэгээ би ерөнхийлөгч болж гарч ирээд яриад нилээ яриад түлхээд бас асуудал яваагүй. Тэгээд хотын удирдлагатай хүртэл уулзаад яамтаа уулзаад бүр болохгүй болохоор үндэсний эйлгүй байдлын зөвлөлийг хуралдуулж ирсэн. Бүр тэн дээр ерөөсөө энэ асуудлыг хуулиар шийдээ. Одоо сая миний хууль гэж ярьж штэ. Яриад юм явахгүй байна. Хууль болгоё. Тэгээд нийслэлийн агаарын бохирдлалтад тэмцэх тухай хууль санаачилж оруулж ирсэн. Тэгээд тэр хууль маань 2011 оны 2 дугаар сард батлагдсан штэ. Тэгээд тэр хуулиар үндэсний хороо байгуулагдсан. Уг нь тэр үндэсний хороо байгуулад ажиллах тэр үндэсний хороог ахлах нь тамгийн газрын дарга юм уу ерөнхийлөгчийн ажил биш байхгүй юу? Аа тэгээд сая одоо оны өмнөхөн гүйцэтгэх засаглал руу энэ шилжлээ. Тэгээд үндэсний хороо байгуулаад дээр нь 7 яаман дээр ажлын хэсэг гарсан зөвхөн энэ утаа агаарын бохирдлалтад тэмцэх нэгж бий болгоо. Тэгээд нийслэлийн засаг даргын тамгын газарт мөн ийм ажлын хэсэг гаргаад ажилуулсан. Энэ хийж байгаа ажлынх нь одоо үр дүн авж байгаа. Хамгийн гол нь энэ хийж байгаа ажлын үр дүн юугаар гарах уу гэдгийг би нэг л юмар шаардаж байгаа. Энэ Улаанбаатарт амьдарч байгаа хүмүүс агаар нь бохирдлалгүй боллоо. За утаач багаслаа, ихслээ гэдэг энэ хүмүүсийн яриа, энэ хүмүүсийн амьдралаар л нотлогдно. Түүнээс биш тэр цаасан дээр бичсэн зүйлэр бол нотлогдохгүй. Ийм учраас энэ хүмүүс одоо зөв боллоо, сайн боллоо, ажил явж гин гэж ард иргэд мань яриагүй байхад бидний ажил бол хүрээгүй байна л гэж ойлгоё. Тийм учраас дахиад ажлаа сайжруулъя гэж ярьж байгаа. Зүгээр тэн дээр хэдэн асуудал байсан. Үнэхээр энэ дээр шийдлүүд байгаа. Ганц Монголын нийслэлд чи ийм байдал тохиолдсон юм биш. Тэр 50-60-аад оны үед Лондон, одоо 20-30-аад оны үеийн Лондонгийн асуудалч байсан. Зарим одоо орны нийслэлийн асуудалч байсан. Шийдсэн аргууд нь янз бүрэл байдгийн юм байна лээ. Бид нар жишээлбэл цахилгаан дулаан хэрэглээд одоо тэр гэрээ дулаалаад баг утаа гаргаж байгаа хүмүүст цахилгааны үнийн урамшуулал олгоё гэд 50% одоо цахилгааныхаа мөнгийг төлж байгааг нь багасгаж өгье гэд 53,000 айл өнөөдөр энэ эрхийг эдэлж байна нийслэлд 53,000 айл. А тэгээд дээр нь тэр цахилгааных нь асуудлыг шийдээд ирэхээр нөгөө цахилгаан дамжиж очиж байгаа шугамынх нь хүчний асуудлыг шийдэхээс өөр арга байдгүй. А тэрний шийдэхгүйгээр цахилгаан өгөөд байх юм бол нөгөө бүх юм шатаад байгаа байхгүй. Зөвхөн энэнд дөнгө хугацаанд 50 гаруй тэрбум төгрөг зарцуулж тэр шугам дээд станцуудыг барьж эхэлж байгаа. А одоо бол одоо энэ түлээд байгаа нүүрс нь магадгүй биш байж магадгүй. Энэ дээр сэтгэл хэрэгтэй байна. Одоо 5 толгойд сая өнгөрсөн жил их хурлын дарга нэг тийш явж ирэхдээ надад ирж хэлж ирсэн юм. Уу нөгөө гэр хороол тарааж исэн зарим зуухны чинь нэг хэсгэн тэр 5 толгойд очиод одоо байсан хонсон зочдлуудад одоо гэр зочдлууд тавьдсан байна гин. Нөгөө төрх зуухыг. Тэгээ 5 толгой нүүрсийг тэнд түлж гэнэ гэж. Тэгсэн орой их хурлын дарга ороод тэр одоо гэртээ ороход тэр нүүрсэнд нэг ховынгийн тал 100 ховынгийн тал нүүрс хийсэн. Тэр нь өглөө болтол гэрэн дулаах. Жишээлбэл тэнд тийм өндөр илчлэхтэй, нэгэнт өндөр илчлэхтэй учраас шаталт сайтай байна гэсэн үг. Шаталт сайтай байна гэдэг бол утаа баг гарч яах гэсэн үг шүү дээ. Жишээлбэл тэр нүүрсийг яаж авчирж болох вэ? Өнөөдөр тэнд тодорхой хэмжээний зардал гаргацсан байгаа. Тэр зардал гаргасан компанитай нь яаж ярьж болох вэ? Ярилээхэд яаж наашаа тээвэрлж ирж болох вэ? Тэр 5 толгоос наашаа нүрс зөөнө гэдэг чинь бас нэлээд асуудал байгаа. Энийний мөнгийг хаанаас гаргаж болох вэ гэдээ ингээд ярих юм бол бас болохгүй юм биш. Шийдэл бол байгаа. Ер нь гэр хороолд нэг 600 мянган тон нүрс манай ард иргэд хэрэгжилж байгаа ш. Хэдэн сая тон биш 600 мянган тон. Гэхдээ 5 толгоогоос ирэхэд 600 мянган тон хэрэггүй 300 мянган тон хэрэгтэл болж байгаа. Тэгээд нэг айл хийж үзээд үгүй сая би одоо хөвн нүрс хийгээ тэрнийг асаах гэж зөндөө юм болоод асч өгдөг. Тэгээд асны дараа 3 цагийн дараа баахан утаа баа гэж байгаа тэгээд алга болчих юм. Үгүй тэгсэн сая би тал хөвн нүрс хийгээд шүдэн зураа тэр асч дээ. А тэгсэн чинь 10 цаг сайхан дулаан байлаа манай гэр. Гэх юм бол яг тиймэрхүү маягаар айл өхөн тэр нүрсийг худалдаж авна. Жишээлбэл наазах нүрсийн сольчихаа зөвхөн нүрсээр асуудал шийдэхгүй. Бид нар одоо нүрстэй байгаа юм бол хий гаргая гэж байгаа. Нөгөө хийжүүлдэг нүрснээс хий гаргадаг энэ үйлдвэрүүч манай урд хэршид одоо туршигдаад хийгдээ 5-6 жил болоод тэр их хүн амтай хотуудыг утаатайгаа бас тэмцэж байгаа шүү дээ. Тэмцээд ажил хийж байна шүү дээ. Тэгвэл бид нар хийгээ гаргая. Ерөөсөө хийгээр асуудлыг шийдээ. Орон сууцсуулж асуудлыг шийдээ гэдэг тэр одоо цахилгаанаар дамжуулж асуудлыг шийдээ гэдэг уг нь шийдлүүд нь байж байгаа. Одоо энэ дээр сэтгэл гаргаад явах хэрэгтэй. А тэгээд энэ дээр гаргаад хэдэн төгөрөг өгөхөөр гэр хороолын юм утааны асуудлыг шийдэж байгаа биш. Өөрсдийнхөө асуудлыг шийдэх, тэндээс мөнгө унгах, тэгээд тэр нь чанаргүй болдог. Тийм учраас би уг нь тэр агаарын одоо бохирдлалтад тэмцэх хуульд би нэг заалт оруулсан. Хэрвээ энэ хуулийн заалтуудыг хэрэгжүүлээгүй бол албан тушаалтан огцорно.
нийслэлийн удирдлагатай хариуцлага тооцсон сайд засгийн газар хүртэл огцруулахар заалтууд хийгээд өгсөн байхгүй. Тэгсэн их хурл батлагтай 2011 онд яг тэр хариуцлагын заалтуудыг хасаад баталсан. Ийм л байгаа. Тэгэхээр одоо тэр хариуцлагын заалтуудыг оруулж баталдаг тийм л хууль оруулж ижил энэ ажил явна. За энэ бол нэг асуудлын нэг хэсэг. Нөгөөх нь бид тантай тэр нэг одоо материалог баялагийг бидний үнд цүлийг бүтээж байгаа тийм. Энийг бол хувийн салбарт бүтээн гэж үздэж байгаа. Та энэ төр бол сайн олигтой ашиггүй байна гэдгийг тааж ярьж, хүмүүс ярьж, та за ингээд ингэж хувьчлаач ээ. Бүр тодорхой заалтууд хэлсэн шүү дээ. Ингээд эхнээсээ хувьчлаа хийж бити байгуул гэ. Энийг ингээд таныг ярь дуусаагүй байхад бид нар Орос, Монгол хоёр засгийн газар хам бас нэг байгууллага байгуулж байгаа тийм. Энэ бүхний энэ дэр ямар зарчмын алхам хийх ёстой гэж таа. Яг бодитой ямар алхам хийлгүүлмээр байна. Хийлгүүлэх ёстой юм. Ер нь сайн ажил хийхэд садаа мондохгүй гэсэн нэг яриа байдаг. Эрсдэл байгаамаа. А нэгдүгээрт ямар эрсдэл байна вэ гэвэл за ухаалаг төргээд ингээд яриад ийм шийдэл оруулах гэд батлуулах гэд явж байхад яг тэр нэрэн дор хамгийн ухаалаг бус шийдвэрийг хамгийн буруу шийдвэрийг тэр цаасан дор тэр малгаан дор гаргуулчих тэрэн дор гаргаад явах их магадлал байна. Одоо нөгөө гардггүй байсан шийдвэр нь ч юм бүр муу шийдвэрийн дээр ухаалаг төр гэж тавиад нөгөө оруулах гэж байгаа хуулийн нэрийг тавьчаад биеийг нь өөрчилчихдэг. Малгааг нь өмсүүлчээд биеийг нь өөрчилдэг юм бол аюул бий. А энэ дээр олон нийт ч гэсэн одоо шүүмжилтэд хандах ёстой, нүдэн нээлттэй байх ёстой, хэвлэл мэдээлэл нүдэн нээлттэй байх ёстой. Би энэ төрийн байгууллагын ажил, төрийн албан хаагчдын ажлыг дүгндэг, үнэлдэг юмыг өөрчлөх хэрэгтэй гэж бодож байгаа. Хамгийн түрүү жишээлбэл төр үйлчлэх үүрэгтэй юм байвал үйлчлэх гэж байгаа бол хажуудаа тэр аж ахуй нөөрсөд компани ямар хэрэг байгаа юм бэ? Ер нь би хэлээд байгаа шүү дээ. Төрийн нэртэй компаниуд бол цаасны компани л байна шүү дээ. Цаасны аж ахуй нэгж. Хуулийн аж ахуй нэгжил байх ёстой байхгүй юу? Гэрээ байгууллаа сайнаар нь л хамгийн сайнаар нь тэр ажлаа хийлэг. А төр бол зөвхөн одоо хуулиа гаргаад энэ л бид нар шилжүүлнэ. Аажимдаа шилжнэ. Ер нь би нэг 2-3 жилийн дотор бол ийм хэлбэрлүү шилжиж чадна гэж бодож байгаа. А нөгөө нэг юм нь төрийн ажил, төрийн албан хаагчийн ажлыг дүгнэхдээ ер нь танаа байгуулах хэдэн хүний ажлын байрыг бий болгоход тусалсан юм. Тийм үйлчлэгээ үзүүлсэн. Одоо Монголд ямар хэмжээний хөрөнгө оруулалт орж ирэхэд тэр хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхэд та нар яаж тусалсан юм? Тусалж ийн гэдэг. Танаа яаж тусалсан юм бэ гэдэг тэр зүйлээр одоо бид нар дүгэндэг болох хэрэгтэй. Өмнө тэгж дүгэндгүү байсан. Тэгээ тэр үнэлгээний асуудлыг бид нар цоо шинээр оруулах гэдэг. Ер нь бол ажлын байр бий болгох энэ төр чинь хувийн секторын үйл ажиллагаа. Хувийн сектор бол энийг хоорондоо тушаалаар биш өрсөлдөөнөөр бий болгох хэрэгтэй тийм ээ. Энэ өрсөлдөөнийг ингэж явхад бас ямар алах. Одоо өнөөдөр ч одоо ингэж нэг хідэн энэ хідэн компаниудынхаа захирлуудыг нэг нэгээр нь баривчлаад дуусчих шүү дээ. Тийм ч одоо болохгүй шүү дээ. Энэ ягаад энэ баривчлага явж байгаа нөхөр төр нь орж ирдэг нэг хөрөнгө оруулалт нь зогсцсон. Тэгээд нөгөө мөнгөнд дутчих байгаа. Тэгэхээр нөгөө татвараа төлчөөд байхад хүртэл дээрээс нь нэмж мөнгө татах гэж нөгөө төсвөө ямар нэгэн одоо байдлаар бүрдүүлэх гэсэн ийм хандлага руу орж штт. Төсв нь хөрөлцөхгүй байна гэж ярьж байгаа. Тэгсэн чинь хяналт шалгалт ихслээ, дарамт ихслээ, баримтчилгаа нэмэгдлээ ч гэдэм юм уу. Иймэрхүү яриа гарч байгаа. Миний нэг хууль хяналтын байгууллагуудад би бол шууд үүргүүгээд явах юм үүрэгтэй хүн биш. Миний нэг хэлдэг юм бол юм бүтээж байгаа, хийж байгаа улсуудын хойноос явах бол та нарын нэгдүгээр үүрэг биш. Харин төр далбан тушаалтаа энэ отго жинстэй одоо хуучнаар хэлээ л дээ. Отго жинстэй одоо маш тодорхой жагсаалттай улсууд байгаа. Ер нь төрийн өндөр албан тушаалтнууд гээд яам агентлагаас авахлаа тоолох юм бол нэг 250-240 гэдэг хүн л байдаг шүү дээ. Энэ хүмүүстэй та нарыг хөөцөлд гэж хэлсэн шүү дээ. Гэтэл та нар хинтээ хөөцөлдөд байгаа. Албан тушаалтаа албан тушаалын хариуцлага алдсан хүнтэй хөөцөлд гэсэн болохоос биш. Мөнгөтэй хүнтэй юм хийж байгаа, мөнгө олж байгаа, баялаг нэмж байгаа хүнтэй хөөцөлд гэж хэлээгүү. Энэ ажил бол та нарын ажил биш. А ер нь тэр хүмүүс бас хууль зөрчсөн байж болно. Ян зүрийн асуудал гаргасан байж болно. Заавал түүнийг хордог. Заавал түүнийг цагддаг. Заавал тэр компанид байгаа 30 ширхэг компьютерыг бүгдийг нь хурааж авч тэр үйл ажиллагааг тасалдуулдаг ажлыг болилд. Тэр чин цаана нэр хүнд байгаа. Тэр чин цаана үйл ажиллагаа явуулж байгаа. Энийг давхар бодооч. Өөрөө тэр хүмүүсийн оронд байна гэд бод. Манай хууль хяналтын байгууллагын энэ чиглэлд бид нар хуулийг бүрэн өөрчилж байгаа. Одоо нэг гемт хэргийн тухай хууль, гемт хэргийг авч хилцэх тухай хууль гэдэг процесс гэж үйдгийг. Үйл ажиллагааныхын тухай хуулийг өөрчлөхгүйгээр энэ ажил зогсохгүй байнамаа. Ганц нэг гарсан үзэгдлийг зогс гэж хэлээд энэ бол зогсч болно. А гэхдээ энэ бол бүрэн арилгахгүй. Тийм учраас нөгөө
процесс үйл ажиллагааныхын хуулийг өөрчлөхөөр их хурл руу оруулаад ингэж хилцүүлээд явж байгаа. Энэ бол цаг хугацаа шаардаж байгаа. Гэхдээ ойрын жилүүдэд энэ бол шийдэгдэнэ. Ерөнхийдөө та ийм санаачлагтай эвэрч хүчтэй ингэж явж саяын хууль журмуудыг цагтан гараасаа гэж мэдээж хүмүүс үлээж байна. Ялангуяа энэ онд. Яг үүнхээр хувь зайн асуудал. Тэ? Гэхдээ би танаас өөр нэг юм асуух гэсэн. Та энэ Монгол улсын том албан тушаалуудыг хашлаа. Тэ? Өнөөдөр Монгол улсын байж болох хамгийн өндөр албан тушаал. Энэ албан тушаал дээр ямар сайхан юм бэ гэж бодсон тийм мөч байсан уу? Ер нь бол би нэг л юм харж ирсэн. Энэ хүн нэг л зангаараа байх шүү дээ. Яг өнөөдрийн миний ярьж байгаа. Сая бид нар яриагаа эхлүүлэхдээ тэр нэг 90 оны 2 сарын тухай ярьж эхэллээ шүү дээ. Тэр үед би ямар зантай байсан, тэр үед ямар өөрчлөлт нийгэмд хэрэгтэй байсан, яг өнөөдөр би эндээ яриад суулж байгаа. Тэр үед бид нар үнэхээр тэр одоо ардчилсан холбоо гэдэг юм уу, тэр олон холбоод нийлж хүчээр одоо түлхэж тэр үйлчлэлэн зарлж тэр том цуглаанууд хийж ард иргэдийн дэмжлэгээр асуудлыг өөрчилж явж исэн болвол одоо бид нар хуулийн аргаар асуудлыг хуулиар шийдвэр гаргаад өөрчлөх бүрэн боломж байна. Энэ аргыг л хэрэглэе гэж байна. Тэгэхээр би тэр үед байхдаа ч гэсэн тэр ажлуудыг бол миний хийх ёстой ажил гэж дуртал хийдэг байсан. Өнөөдөр ч би хийж байгаа ажлаа миний хийх ёстой ажил гэж үзэж байгаа. Тийм учраас энэ ажилд нэг дарагдаал, энэ нэг хүндрээд байгаа юм зүйл байхгүй. Нэг сайхан юм бол ард түмэн итгэж байгаа. Яг үүндээ бол ард түмнийхээ сонголтоор ажиллана гэдэг бол гайхалтай зүйл байхгүй. Чөлөөт сонголтоор тийм ээ. Хүмүүс хурцрээ чөлөөтэй сонгоод тэгээ тэр сонголтоор нь ард түмнийхээ эрх ашигт үйлчлэнэ гэдэг бол энэ ховор хөв зэ. А тэгээд энэ бас тодорхой хугацаатай. Тийм учраас энэ үйлчлээд ингээд явход зөвхөн үг ярэ биш. Зөвхөн одоо ингээд нэг суугаад өнгөрөөсөн цаг хугацаа биш. Энэ дээр сайн систем үлдэх ёстой. Сайн хууль үлдэх ёстой. Сайн тогтолцоо үлдэх ёстой. Сайн хууль гарсны дараагаар тэр хууль нь хэрэгжиж сайн яваад байх юм бол тэр нь сайн соёл болдог гэж байгаа шүү дээ. Сайн уламжлал болдог. Уу ерөөсөө энэ юм чинь сайн уламжлал болгож үлдээ. Монголын төр гэдэг чинь аж ахуй эрхэлдэггүй төр юм байна. Монголын төр гэдэг чинь тэр чөлөө зөвшөөрөл бүхнийг өөрөө олгоод байдаггүй юм байна. Мөнгөний хойноос хувийн хөвшилтэйгээ уралдаж гүйдэггүй юм байна. Хүмүүстээ тэр боломжийг олгодог төр юм байна шүү дээ. Хүмүүстээ тусалдаг төр юм байна. Монголын төр чинь хүнээ мэдлэгтэй болохтон тусалдаг юм байна. Эрүүл болохтон тусалдаг юм байна. Баян болохтон тусалдаг юм байна. Сайхан амьдрахтон тусалдаг юм байна. Төвнөөс биш хамтраад тэр одоо юм руу зүтгэхэд идэх төр биш юм байна шүү дээ. Эннийг бид нэр ихлээд хууль болгоно. Хуулиа дараа нь бид нэр бүтэц болгоно. Механизм болгоно. Тэр нь бүр цаашаага уламжлал Монголын соёл болох ёстой. А үнэхээр эннийг ярьсан зөвхөн манаар дэрэгдэж биш. Гадны дотн ч гэсэн бидний харж байгаа хөрөнгө оруулагч гэсэн дэмжиж байгаа шүү дээ. За та нар одоо жинхэн барьж авах ёстой юм а барьж авла. Одоо өөрчлөх юм а өөрчлөлтөө. Бид нар ганцхан хөрөнгө оруулалтын хуулийг та нараас шаардаад байгаа юм шээ. Нийтдээ төрийн явуулж байгаа бодлого үйл ажиллагаа хандж байгаа хандлага ч л буруу байна. Эннийг өөрчлөө л гэж яса. Тэр нь бол ерөнхий үг байсан. Гэтэл та нар одоо яг яаж өөрчлөх үү гэдэг тэр хуулиудаа гаргаж харж байна. Одоо нэг ингэж ярьдаг шүү дээ. Энэ бол зохиогч нь та нар өөртөө байх хэрэгтэй. Асуудлыг сэдэгч нь өөртөө байх хэрэгтэй гэж байгаа. Тэгэхээр яг тэр асуудлыг сэдэгч нь ард түмнийг төлөөлж байгаагийн хувьд тэр хүмүүсийнхээ гаргаж байгаа санаа зовж байгаа зүйлүүдийг нийлүүлээд нэгтгэхэд олон нийтэд гаргаж тавиад шийдвэрлэхийн төлөө явах нь миний л үүрэг. Тэгэхээр л аль аль талдаа л ажлаа сайн хийж байгаа. Тэгэл миний ганц уриалж байгаа юм байгаа ажлаа л бүгдээрээ дор бүрнэ сайн хийцгээе. Энэ бүхнийг таны хоёр дахьын хугацаа дуусаад элбэгдэр ерөнхийлөгчийн үлдээсмийн юм юу вэ гэд харахад эргээ харахад тэр үнхээр тэр ухаалаг төрөө хийчлээ шүү гэж тэм юм үлдээсэ гэж танд хүсэж байна. Тэрний төлөө олон орон нийтээрээ бүгдээрээ хувийн сектор бүгд ажиллах ёстой гэдгийг хүмүүс одоо ойлгож байгаа. Тэ танд амжилт хүсье. Ер нь бол миний гаргасан одоо энэ гурав дахь санаачлал болж байгаа. Нэг хууль шударгасыг бэхжүүл хууль шүүхийн асуудал. Тэгээд дээр нэг орон нутгийн эрх шууд ардчил гэдээ ярьсан. Одоо энэ хоёр тэгээд дээр нь ухаалаг төргээд. Ингээд энэ санаачлалуудыг ажил хэрэг болгож үлдээе. Энэ бол ард нийтийн санаачлал. Хүмүүсийн хүсэж байгаа санаачлал. Тэгээд энэ шинэ оны одоо эхний өдөр эн тухай ярина гэдэг бол бас их бэлэгдэлтэй. Би боддгийг одоо монголчууд бол айхтар ухаантай хүмүүс шүү дээ. Амны бэлэг гэж ярьдаг. Амны бэлгээс аштын бэлэг. Тэр юу гэсэн үг? Өөрөө сайн санаа гаргаад сайн зүйл яриад явж гинэ гэдэг чинь ирээдүйд хэрэгжнэ л гэсэн үг. Өнөөдөр ийм болохгүй зүйлийг ингэж засъя. Ийм үрдүнд хүргье гэд ингээд ярина гэдэг чинь тодорхой хугацаанд дотор хэрэгжих юм байна. Тэр амны бэлэг, аштын бэлэг гэдэг чинь тодорхой хугацааны дараа хэрэгжнэ ажил болно л гэсэн үг гэж би ойлгож байгаа шүү дээ.
Тэгэхээр өнөөдөр бол бид нар их одоо сайхан сэдвийн талаар бас энэ улс орондоо тулгамж байгаа асуудлыг яаж шийдэх үү гэдэг тэр санаа зовж байгаа зүйлээ хуваалцаж ингэж ярилцлаа. Тэгээд энэ 14 он бол их чухал. Үнэхээр энэ онд л ажлыг хийх хэрэгтэй. Тэгээд магадгүй 15 он байгаа. Тэгэл 15 оны сүүлээс эхлээл нөгөө сонгуулиуд нөгөө олон сонгуулиудын уур амьсгал чинь эргэл ороод давтагдаад эхлэн шүү дээ. Тэгэхэд бид нар зарим нэг асуудлаа наан шийдтсэн байх ёстой. А шаардлагатай юмнуудаа тэр сонгууль явагдсны дараагаар тэр шин төр засаг тэр одоо зөвлүүд ирэхэд дахиад тэрнийг үргэлжлүүлэх зөвөр үргэлжлүүлээд явах дараагийн төр засаг нь зөвөр үргэлжлүүлээд явах тэр сүр дэвсгэрийг бид нар бэлдсэн байх ёстой. За амны билгээс аштын билэг их баярлаа тань. За.